Ирлээ. Та юу тнаа? Үгүй ээ. Ажилтгаа. Стример? No. Та стример ээ. Стример? Стримери арага эхлүүлж байна. Контент хийж байгаа шүү да. Энэ намайг бити оруулаарай. Яагаад? Зүгээр би амар хэцчихэв. Хөөрхөн байна. Хальт оруулна заа ёо. Hello. But we need female streamers man. Тэ. Олон зөндөө олон эмхтэй стримерүүд байсан бол тэ. Дахиад зөндөө олон эмхтэй стример. Олон эмхтэй стримерийн зах зээл зүгээр совс сул байгааг одтоо. Тэ би бүр эмхтэй байсан бол тэ. Одоо намайг хідэн үзэж байгаа би лав нэрэ 2 магадгүй 3 дугаал. Нэр иш. Миний орлого 2 3 нь. Yeah, maybe. Яг уу нэг тийм амархан энэ гэж мань хэлээгүй л дээ. Гэтэ давуу тал байгаа трийг бол би бол ашиглаж чадна.